Wonder Woman-ийн тухай юм. Гараад баг 3 7 оног болж байгаа учраас та нар үзэх нь өнөө шиг үзсэн байгаа. Тэгэхээр хэрвээ энэ видеог үзэж байгаа бол амар их спойлер явах байх гэж бодож байна. Тэгэхээр хэрвээ бүгд үзээгүй тэгэхээр яваад үзье гэж бодож байгаа бол энэ видеог үзээд хэрэггүй. А гэхдээ зөвхөн ямар санагцсан юм бэ тийм хоёр хүний ярихыг сонсгий гэвэл явах хэрэгтэй. За надад дэлгэсэн байна. Тэгэхээр өмнө хамт юугаар Captain America хийжсэн тийм. Captain America-д гоо тэгтээ тухайн үед англи дээр хийжсэн. Одоо яг Монгол руу явъя. Англи дээр. Хөл англи дээр хийсэн баха. За, ишиг Carter холбоод өгчөн шүү. За. За. За, чи сайн хөөцсөн. Тэгээ би араас үлд үтсэн арай. Сүлд үтсэн арай. Надад таалагдсан. Гэтэ нөө өдрийн таалагдсан. Өдрийн турш ингээд бодохоор одоо чи юу юм ямар хөлийг хийсэн. Трейлер 8 хоног хийсэн тийм. Нэ, тийм тэгээд трейлер нь таалагддаг. Тийм, Элиса тэгээ чинь үзэж ирчихэд үзээр амар гоё гэх. Эхлэнгүүт угаасаа хүмүүсийн нөгөө expectation гэж хүлээлтийг нэмгүүлээд эхэлсэн. Гэтэ өөрөө үргэлж ямар нэг нэг амар гоёд болсон байлиг сонсоо. Тэр хүлээлтэд авч орохд ороод би дандаа нөгөө disappointed. Тийм, сэтгэл дүндөр үлдчихсэн болохоор ерхдөө хүлээлт айгүй бууруулах хэрэгчээсэн. Хүлээлтээ бууруулад яваад орнгоот. Тэгэж хөө. DC-ийн одоо яг эмгэгтэй гол дүртэй гэр хийсэн хамгийн амжилттай кино. Шүрний эмгэгтэй гол дүртэй шүр нугасаа амар амжилттай кино басан биш. Одоо жишээ нь DC-ийн чиг яваад дөрүүдийг харуулда Batman, Superman гэдэг чинь аль аль нэг нь тийм хүн алхах хэрэг. Тийм. Harley Quinn бол эсрэг дүр үзсэн шүү дээ. Гэтэ одоо сайн дүрүүдийг бодъё л да. Аль аль нэг тийм биш тэгээ. Тийм хүн алдахгүй дүрүүд байгаа гэдэг шүү дээ. Нэр хүн алдсан юм шүү дээ. Тийм. Хин ч хүн алдахгүй байхад чи Wonder Woman бол тэр үүсээ тийм алахгүй болохгүй гэсэн тийм ямар нэгэн хориггүй зүгээр нүд зарчихгүй л аа. Нүд зарчихгүй дахиж ороод яваад байхгүй. Тэнгүүт амар badass болоход байхгүй. Гэтэ миний бодлоор энэ кино хамгийн гоё болгосон айгуу тийм чухал хэсэг нь хөгжмөн. Хаанс юм бэ? Тэгээ хөгжмөч гоё байсан юм. Тэгээд гол нь яг саяны хэсэг гэдэг нэг Wonder Woman-ийн өөрийнх нь бас дүрийг нь гаргасан. Одоо яг өөрийнх нь яг онцлог нэг тийм нэг амар нэг Amazon-чуудын нэг тийм амар шулуухан шудраг тэгээд ингээл чигээр явахсныг тэр нэг характерын Wonder Woman гэдэг нөх супер баатарын дүртэй зэрэгцүүлээд бас хоёрын гоё сайн гаргасан. Хамгийн анх нь Wonder Woman-ийг одоо энэ одоогийн extended universe-д танилцуулсан чинь Batman vs Superman гэсэн шүү дээ. Тэгээд төгсгөлээр нь яг нөгөө юм орж ирэл тэгээд үүнийхээ аян яваад тэгээд бас үдээж хэрэгтэй. Яг тэр аян яг өндөр өмнөр явжсэн шүү дээ. Тэгээд өндөр өмнө анхын дүрийг бүтээж байхаас л эхлээл тэр хүний яг theme eye гэдэг тэр нь явсан юм билээ. Энэ чи тэрийг юу оо ямар хөгжим theme eye луга гэж байгаа гэж бодож байна. Мэдгүй. Цахилгаан чаг. Аа тийм үү. Цахилгаан чаг юм билээ. Хөөх. Одоо ингэ DC Comics-ийн цуурлуудыг цаашаа хийхэд дараагийн кино нь амжилтгүй болсон ч хамаагүй. Wonder Woman байгаа учраас тэрний дараагийн кинод одоо нэг хүмүүс гоё олондаа гэсэн хүлээлт нь бол өндөр байгаа. Тийм. Заа бүдэр сайн болох байхгүй шүү дээ. Тэгэхээр нэг ойрын хідэн ангиудыг нь аврах ганц киноны Wonder Woman болчлаа гэж тэгж үтсэн мэлээ. Анцаарын пив шүү дээ. Тэр нөгөө бүгдэг дүр нөгөө дүн за политикийн дүү. Robert Wright. Тийм тоглолтог. За тийм. Цаа чинь 51 дэх гоо боддоо. Аа. Үрэмби боддоо. Тэр ёо бүр ингэ нэг цааш дэлж гарч ирмээр санагдсан шүү дээ. Тэ? Юм Wonder Woman үнэ гарч ирэхэд би амтагдаж байгаа. Тийм үргэ би амтагдаж гарч ирж байгаа байхгүй юу? No Wonder Man always feels so pumped up. Ганц кино үзээд бүр ингэ нэг гэж гарч ирсэн шүү дээ. Бас яг киноны турш амар тийм индивидуал феминист тэ тийм хүчтэй феминист нэг нэг шууд утгаараа феминист шүү дээ. Тийм. Дэчгүй феминист. Левчиш татгүй феминизм. Тэгээд явж явжсаа сүүлийнх нь хамгийн тэр punchline дээр хэсэг дээр нэгчлээ love гэдэг үг байна. Одоо шилдэ миний бодлоо яг үлдээ. Тэгтээ. Тийм яг тийм тохиолдолд Wonder Woman-ийн тэр нөгөө хүч чадлыг нь гаргаж ирэх юм өөр юу явж ирэх байхгүй. Хинийг чи everything тэр байх гэж бодож ирсэн үү? Эгөө бодог биз. Тийм шүү бодог. Тэр нөгөөний power тэр гарч ирнэ гэсэн. Фаа. Тийм. Би тэр зүгээр л Wonder Woman анхнаасаа андуурсан байна гэдгийг нь харуулж гжил. Тэгээ бодод үзэл тэр жүжигч чинь зүгээр тийм жижигхэн дүр тоглохын төлөө бас тийм прожект руу орохгүй шүү дээ. Одоо ингэ бодохоор тийм дээ. Гэхдээ бас тийм жүжигчд бас байдаг шүү дээ. Яг одоо DC-ийн кино үзээд яг юм болж байна яг юм. Удаан хугацаанд үргэлжлэхсэн юм бол. Тэр бүр олж ажиллах тэр тийм яах болоо гэж. Тэр юм бодож байна. Дараагийн мэдмээр санагдчих жоохгүй байхгүй юу? Шүү дээ. Гарх хатад нэ шүү дээ. Би яаж хүн үзчихсэн байхгүй юу? Тэгэл гэсэн чинь. Jimmy Fallon-тэй илүү нэгэр сонирцсан. Тэгэл гэсэн.
эхлээд did you know this my boobs гэж хэлв. Тэр нэг амар сайн. Яас ингэж гэсэн чинь том. Галатын boobs нь амар жоох юм байна л та. The Wonder Woman-ийн том байх хэрэгтэй гэдэг. Тэгүр тэр амар том асуудал болсон гэ. Тэр би ингэ даа нарсан чинь нэр яг юм амар том болчих шиг. За тэгэхээр тэгээ хин тэр кино зураг авалтыг гэж авсан. Гал гадаад гэсэн жирэмсэн байсан шүү дээ. Аа тийм. Тэгэхээр ер нь хүн бас ингэ дэшиг ерөөс нөлөөсөн л багтаа. Томрох. Тэгээ нүг гизийн дарахын тулд ингэ хөвлий дээр нэг юм ногоон ингэ гурвалжин ингэ байрлуулсан юм байна л да. Дараа нөгөө CGI хасах гэх. Тэгээ хэрэв зарим нөгөө фреймингүүдийн нөгөө плануудаа ихэнх тавьсан гарах юм бол эхлээд ингэ юм нарийнхан шотноос эхлээл ингээл задардаг. Тэгээл ууч ингээл гарцсан та амар fierce. Тэгээл нөгөө задрын штэ тэгээ нөгөө түүхий дүрс ингэ гарч ямар нэг CGI аваа. Түүхий дүрс нарч амар ингээл гарцсан ингээл задраал задраал гэсэн гитсэн дээр нэг ногоон гурвалж. Гэвч супер баатруудын кино бол одоо зүгээр box office дээр бол алаа хийж штэ. Тэ. Сайн бол энэ талаа тийм гарлаа хамгийн номер бүрлэг болохгүй боодгоо. Сайн бол энэ гарч ирээд юу мамиг бол бүр алаа хийчлээ штэ. Мами нэрээ юу нэг юниверс эхлэл үү? Юуних юм? Monster University University нэг Monster та юм бил. Тийм. Бас өөр юниверс эхлэлсэн чинь яа. Тэгсэн байсан. Аа, уушалт энэ. Аа. Ари олон юниверс болоод байна. Мөнгө хийж байгаа цагт л кино компани ийм хөдөлтийн кинонд хийсэн юм шүү дээ. За, тийм ээ. Wonder Woman. Яа. Баяртай. Энийхээс бие хаана.